За юу цаана манаха ингээ бүнрө а миний тоглоод байгаа пиксел маны тогл мапыг хэрхэн татах талаар та нарт хичээл зааж өгье. Тэгэхээр энэ линкийг би description дээр тавьчихын та яд ороод харж болно. Тэгэхээр энэ мапыг татахтаа хамгийн түрүүнд за эхлээ мапа татна. За энэ дээр continue хийгээд татна. Тэнгүүд энэ дээр нь штэ нэг юм энэ continue to download гэд линк гараад ирнэ. Тэгвэл тэр дээр дарчин гут энэ add fog гэд юм гараад ирнэ. Энд дээр баруун дээд болон дээр нь 5 секунд хүлээгээд skip дарахаар ингээд download гэж гараад ирнэ. Энэ download дээр дарчих юм бол 3774 мегабайт татчихна. За энэ байлгын татсан болохоор одоо татахгүй. За тэгээд дараагийнх нь болохоор юу вэ гэхэлэр ийм ийм зүйлүүд хэрэгтэй болно. Pixel 842 хэрэгтэй болно. Өнөр энэ Pixel 842 гэж хаачна. За Pixel mod дээр дараад, энэ дээр дараад. За би энэ урлыг бас явуулчихна та хэдэр за. Урлын энэ урал руу оронгуута хамгийн доод талд нь Achieved versions гэдэг хэсэг байгаа. Энэ дээр 842 гэдэг тэр дараад. За та яд вэ штэ хэрвээ forge байхгүй бол энэ дээр дараад forge татчих бодлоо. Pixel mono болохоор яг энэ дээр дараад татна. А миний хувьд болохоо би юу ашигладаг байгаа. За тэний чи юу ашигладаг лээ. Энэ loader-ийг вэ штэ. За би нэг гаргаж чагаад оруулах. Энэ loader-ийг болохоор T launcher гэдээ ашигладаг. Тэгэл T launcher дээр дарангууд биш үү? T launcher-ыг та яд өөрсдөө татчих واخ. А T launcher дээр дарангууд Forge of Define 1.12.2 гэдэг энэ сонголт. Энд дээр дараад enter the game хийчих юм бол та яд шууд Forge-ыг автоматар суучна гэсэн. Of Define яд үг гэхэлээр та яд энэ компьютерыг арена гайгүй хурдан болгоно. Гэхдээ одоо нэг гацалтын арена гайгүй болгохдаг тийм мод байгаа шүү. За. За тэгэхээр энэ дээр одоогийн бид нар enter the game дарахгүй. Энд дээр эхлээд хамгийн түрүүнд pixel mode татах хэрэгтэй. За энэ дээр дараад үзье. Дараагийн зэрэг адилхан add fog гэдэг гарч ирнэ. Энэ баруун дээд бол 5 секунд хүлээж аваад skip дарчин. За skip дарчин гоод энэ дээр pixel mode маань ингэ татагдна. За над дээр аль хэдийн байгаа. Тэгэхээр татах шаардлагагүй. За дараах нь custom npc гэдэг 1.12 гэдэг байгаа. За энэний вэ штэ яг аль 1.12-ын яг алийг татах вэ гэхлээр биш штэ би таартай зөв юм хэлж өгье за. Зөв нь болохоор мапа татангууд ийм нэг юу гараад ирнэ. Аа ийм нэг zip файл байгаа. Энэ дээр оронгууд тэр readme гэдэг файл байгаа. Энэ readme гэдэг файл дээр дарчингууд хамгийн дээд талд нь а каст төрнийх чи байсан бэ. За эдгээр бүгд нэг гаргачихъя. Pixel mode custom npc гэдэг. Custom npc 1.12.2 буюу энэ 20 оны одоо 7 сарын 5-ыг татаа гэж байгаа. Тэгэхээр бүгээр энэ хари. Энэ дээр version-ыг нь 1.12.2 болгочих юм бол за энэ гараад ирэл тээ 20 оны энийг татаад авчин. Энийг татахдаа зөвхөн download гэдэг дараад за тэн тэгж яаж яаж хөвлөж яагаад шот энэ дээр шот гараад ир. Татгаж байгаа. За энийг тахиж татах шаардлагагүй. За дараах нь болохоор Biomes Oplenty гэдэг мод байгаа. Энэ дээр дарчий. Энэ модыг бас юу гэж байна? Biomes Oplenty болохоор 7012444 гэдгээс татаа гэж байгаа. Тэгэхээр 1.12.2 гэдэг вершний хаана нэ 1.12.2 гэдэг вершний 7012444 гэж байгаа. Тэгэхээр тэр маань хаан байна. 7 энийг ордерлчий. Тэгэд ингээ харах юм бол 2444 гэж гараад ирсэн байгаа. 7012 энийг шат татаад авчин. За энэ дээр ингээ ойртуулах юм бол нэр нь гарч ирж байгаа шүү дээ. Заавалчгүй энэ мод энэ вершн татах хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол бас ажиллахгүй байх магадлалтай. За
За Variot Como за энэ нэг юу вэ? Нэг шинэ орж ирсэн. Энэ нэг энийг болохоор биш үү? Энэ version болохоор 19 оны 11 сарын 21-нд татна. За 1.2 За 21-нд юм байна. Энэ ах шиг шүү дээ, тэ? 19 оны 21 сар. Энийг татаад авчихна. Энэ муу адилхан ялгаагүй. Download дараал татчихна. Төрөнийхтэй адилхан үлээг л яачна. Төрөнийх бас ялгаагүйсэн шүү дээ, тэ? За төрөнийхийг би бас татаад үзүүлээ цаа. 1444 гэж байна. 1.22 Ер нь бол энэ хоёр дахь нь ааш. За энийг дараад download дараад Айрман бас ялгаагүй 5 секунд хүлээж байгаа тэгээд гараад ирнэ. Шууд автоматар татчихна. За түрүүн Beyond Supply тэгээд энэ дээр хэрвээ ийм мессеж гарч ирэх бол keep терэнд орчихно. Яг нэг сүртэй хэзүүл байхгүй цаа. За энэ нь бас татагдахгүй байх юм бол try again гэдэг дээр дарчиж болно шүү. За энэ хэсэг дээр татагд. Ер нь бол татагдах хэвээр. Энэ дээр ялгаагүй keep гэдээ дарчиж. За тэгээд татаад авчлаа бүгд юм. Татаад авчаад юу хийх вэ гэхлээр баяжтэй. За татсан файлуудаа. За хамгийн түрүүнд татсан файлуудаа болохоор автатараа ороод автатар орохдоо ингэж орчихно. За бүр болохгүй бол энэ юун дээр автата гэж бичиж болно. Хайлтан дээр автата гэж бичингүүд хамгийн түрүүнд ийм дэлгэц гарч ирнэ. Дөнгөцгийг Minecraft гэдэг төрөөр нь ороод map эхлээд өнөр орхоолно. Map хуулахтаа болохоор энэ нөгөө zip файл руу орж агаад энэ за энэ хоёр дэлгэц тавьчих заяа. Нэг нь энэ файл, нөгөөх нь болохоор автата руу дахиад ороод нэг нь болохоор А зип файл ингээ хангалах чинь заяа. Зип файл чинь даунлоад сотор чинь лөө. Тэнгүүд энэ PLT map гэдэг хэсэг ингээд шууд ишин ингээ хуулаад тавьчихна. Тэнгүүд энэ ингээ задраад орчихно гэсэн. За эхний үйлчил чинь ингээ дууссач та. Хоёр дахь нь болохоор resource packs гэдэг хэсэг рүү орж аваад энэ PLT resource pack гэдэг хэсэг рүү ингээ хуулчихна. Ингээ resource pack болон map хоёр хуулцлаа. Хамгийн сүүлд нь болохоор mod гэдэг хэсэг дээр төрөний татсан бүх модуудаа та бүх модуудынхаа 60-ыг ишнийг хаолчихно. За Beam Supply, Custom NPC, за Optifine цаанаас сууж байгаа. Pixel Mon. За энэ болохоор бас цаанаас сууж байгаа. За Varied Commodities гэдэг ингээд ингээд суулгаа өгчлөө. Тэгэнгүүт шууд Forge Optifine гэдгээ дараад Enter Game дараад орох юм бол дараад нөгөө map руугаа орох юм бол таны map ямар ч асуудалгүй орж их хэвээр. Мэдээж хамгийн түрүүнд resource pack-аа сонгох хэрэгтэй шүү. За энэ нөгөө нэг миний map маань бас удаад байж магадгүй. Миний Minecraft маань удаж байгаа. Тэгэхээр тэгтээ та хэд resource pack энтрээ яаж одоо оруулдаг энтрээ бол мэдчихэж байгаа. Хэрэв resource pack энтер чи ороогүй байх юм бол шууд таадад хийл мэддэгтгэр байгаад байгаа тоглоом дээр чи хамгийн ихний хэсэг дээр чи resource pack чи ажиллаж ивэл энэ блок нэм анхааруулга тэмдэгтэй харагдана. Resource pack чи ажиллахгүй бол нөгөө энэ блок нь цэгэр өнгөтэй харагдана. Одоо гэдэг юу гэдэг тийм юм харагдахгүй гэдэг ч юм уу. Тиймэрхүү зааврууттай байгаа за. Тэгээд хэрвээ асуух зүйл гарвал шууд коммент хэсэг дээр үлдээгээрээ. Тэгэхэд өнөр энэ вебсайтад оцгоцгоё. Вебсайт гэнэ энэ хичээлээд оцгоцгоё. За.